хурла гэж байна. За өнөөдрийн бидний хурлын сэдэв бол олон нийтийн зөвлөлд аль нь устай байх чадвартай тул яна гэсэн юм зүйл байна. Манай олон нийтийн зөвлөлөөс хадталт үнс газрын зорилгыг чиг үүргийн нэгдүүлэхийн тулхан бий зөвхөн арилгалт үнс газрын асуудлыг хариуцгаш. Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулж байгаа нийтийн шин хамгаалж байгаа бүх байгууллагууд бүх иргэдийн одоо оролцоохоор Монгол улс арилгаас аялах юм гэсэн ийм зорилгыг бол одоо Монгол улсын ерөнхий прокурор за улсын шүүхийн шүүхийн зөвлөл за улсын дээд шүүхийн захиргааны танхим гэдэг нь улс хэрэг ярьж байгаа. За бид өнөөдөр үзэж хойш 14 цагаас шүүхийн шийдвэр хүлцэлтэй үзлээ. За улсын дээд шүүхийн эрүүгийн танхимтай мөн цагдаагийн ерөнхий газартай гэдэг нь улс дээд явах юм. За бид арилгалтын төлөс газрын дарга эмчлэх өрөөнд 10 сарын 23-нд манай гишүүд орж өрөөтэй танилцсан байгаа. За ингэж энэ өрөөтэй танилцсанаас хойш бидний одоо ямар сэтгэл төрсөн юм гэхэд ер нь энэ арилгалтын төлөс газрыг кодтой, цаадтай, хаалттай ийм байгууллага болсон байна гэж харж байгаа. За арилгалтын гадны шалгын үйл ажиллагаа тассан тосоох хууль бус үйл ажиллагаа тассан тосоох энэ чиглэлд арилгалтын төлөс газар төрийн нэрийн өмнөөс хэрэгжүүлж байгаа. Гэвч одоо энийг бас улс төрийн захиалгаар ялангуяа одоо энэ нэгдсэн даргын өөрлөн командаар хөтлөх байх үедээ гэдэг энэ үгээс бас харагдаж байгаа. Олон нийтийн зөвлөлд өнөөдрийн байдлаар 46 мянган төгрөгийн гомд мэдээлэл ирсэн байгаа. За энэ гомд мэдээлэлс бид 11-ийн арилгалтын тэмцэх газар төргүүлсэн. За одоогийн байдлаар 2 гомдлолд бол хэрэг бүртгэл үүсчихэд байна. За нэг гомдын хариу 4 сая ирдэн хурд өгөн энийг бас манайхан танилцуулсан тавдан. За 7 гомдлолд бол хариу ирвэлээгүй байна. За манай олон нийтийн зөвлөлд хөвсгөл уус дахин уул говьлтай дорногоо гээд аймагудаас бас гомдлол хэрж байгаа. Газар оролтын маргаан, улс төрчин, тамилгоо за алтан тушаалтнууд тэр зэрэг дураараа ирж байгаа байлаар бас бид гомдол партуудыг хэрүүлж байгаа. За бидний ирж байгаа гомдол партуудыг бол нэгтлэн үзэж байгаа. Бас ирсэн болгоныг барьж авах. Гомдол арилгын асуудал мөн үү гэдэг дээр бид нэгтлж байгаа. Ингээд нэгтлж үзсэн эсвэл бид нараас олон нийтэд нэгэн баримттай, нотлоотой, нийгмийн хэрэгсэл зөрчсөн, цаана гацаагүй арилгал байх магадлал өндөртэй гэсэн энэ партуудыг бол таавар гаргаж явж байгаа юм. За одоогийн мэдээд ирж байгаа энэ нотлоо парт баримтууд дотор төмөр зөнтэй холбоотой баримт, нотлоо баримтууд нь бол цуурлаар ирж эхэлжээ. За эхнээсээ бид ингээд баталгаажж байгаа юм цацаад үргэлжлүүлээд явна гэж ингээд тооцох хэрэгтэй. За Монгол улсад өнөөдөр засгийн газар уртраа дараагийн засгийн газар гарч ирж байгаа. Энэ засгийн газар сайн дээр орж байгаа улсуудын бас хаагтууд бас орж иржээ. Монгол улсад одоо 10-аас дээш хүн үлдэх юм уу? Ер нь алтан тушаалтнууд бүгдлээ хулгай замаар уртгалтай байх замаар энэ Монголын нийгмийн харьцаас асуудал болчих юм гэмээр асуудал байна. Тийшээлээ цэцэрлэгийн эрхлэгч нарын асуудал их олноор орж иж гээ. Бид энэ дотроос өнөөдөр хоёр цэцэрлэгийн таавар танилцуулж билдсэн байгаа. За мөн арилгын асуудлыг энд илчилж байгаа. Энэ арилгын Монгол улсын нийгмийг арилгахгүй болохыг гэж энэ пакт гарга тавьж байгаа. Энэ улсуудын эрх хэрэгцээнд халдах, нэр төлөвтэй халдах, ажлын байнаас нь хөөх, цалин үнсээр нь хохирох энэ үзэгт бас эхнээсээ гарчээ. Тэгэхээр Монгол улсын хууль хяналтын байгууллага гинт хэрэг хийсэн улсуудад хатуу чанга харуул энэ гинт хэрэг хийсэн улсуудыг илчилсэн улсуудыг бас аюулгүй байдлыг хангах энэ үүргээ хэрхэн хэрэгжүүлж байгаа юм гэдэг бас бид дүгнэлт хийх юм бас нөхцөл байдал үүсгэж байна. За тэгээд миний хувьд удаа та бүхэнд юу танилцуулах гэж байна вэ гэхэд сая шинээр засгийн газарт энэ хурлаатай гэдэг хүн сангийн сайд болсон. Сангийн сайд болсон. Та бүхэнд энэ материал нь утцсан байгаа. Ер нь миний харцаар нийтийн эрхийг хамгаалах цаа хүн гэдэг бол өөрөө нийтийн эрхийг хохироогүй нийтийн эрхийг өрөөсө хогд амсуулаагүй тийм хүн нийтийн эрхийг хамгаалах үүрэгтэй. Тэр дундаа одоо энэ арилгал газар авч байна. Монгол улсын арилгын асуудал болохоо байлаа. Энэ хууль ус үйлдэлд ихсэж байгаа энэ тохиолдол арилгахын тулд төрд одоо хууль ус үйл хийдэггүй хүмүүс гарчлаж харж байгаа юм. Гэтэл одоо энэ сангийн сайд басан төр хурлаатар гэдэг үг энэ
Монголс одоо утаг ажиллаж эхэлж байгаа шүү дээ бид нэрөө. Арим цагаас утаг ажиллаж байгаа. Энэ утааны асуудал дээр ямар ч хэжүүгийн боловсруулаагүй. Зөв төслийн батлаагүй. Эрсдлийн тооцоогүй. Ийм утааны үйлдвэрийн нэрийн дор бидний талбараас ард түмний хөрөнгөөс 14 тэрбум төгрөг салхинд хийсгсэн байна. Энийг одоо хэн нотолсон гэж би энэ үндэсний аудитын газрын дүгнэлтийг би та бүхэнд хэлж шүү. Үндэсний аудитын газар энэ тендер юу болсон юм бэ гэдгийг дүгнэж үзье. Энэ бол тээзүүн нэгдээгүй зорим төсөл нь батлагдаагүй байхад улсын төсөөс 14 тэрбум төгрөгийг батлаж авсан байна. Эрсдлийн тооцоогүй. Энд дөрвөн үйл ажиллагаа явуулсан дөрөвт үйл ажиллагаа авт явагдаагүй. За энэ дотор байгаа би та бүхэнд энэ бүр тодорхойлоо зураа зураад өгсөн байгаа баримтуудын тавсарцсан байгаа. Энэ тендер дотроос 3 тэрбум 40 сая төгрөг хувь хүний хадгаламжийн дансан шилжсэн байна. 3 тэрбум 40 сая төгрөг шүү. За одоо бидэнд ирж байгаа мэдээлэл энэ тендерийг авсан хүн бол Хөрөнгөөр сайдын ахыхын ангийн хөвгдсөн ийм мэдээлэл гэж байгаа. Энийг хуулийн байгууллага тогтоох ёстой. Мөрдөж үсгэх ёстой. Тэгээ ийм булгаач, уртгартай нийтийн иргэншлийг ностоор зөрчдөг өнөөдөр ч утаан арилаагүй байгаа ийм хүн сангийн сайд болсон байх шүү. Монголчуудаа. Ирэх юм сэтгүүлчтэй. Тийм учраас энэ хүний өндөр тутмын үйл ажиллагаа хэмжихгүй бол бид нар урд нь бидний иргэншлийг ностоор зөрчиж байсан гинжимээ арилгаагүй, буруугаа хүлээгээгүй, түүний хуулийн байгууллага тогтоогоогүй хүн Монгол улсын төсөв өрөнгийн оройн дээр гараа суудсан байх шүү. Энийг л одоо гол анхаарах хэрэгтэй. За ингээд бусад багдуудыг манаа зөвлийн гишүүд та бүхэн мэдээлэл өгнө. За та бүхний өдрийн мэдээлэлээ. За тэгээд өмнөх бидний хөвлийн хуулаараа Төмөр замын Улаанбаатар төмөр замын гэмтгэлийн дарга жижиг нэмэлтээ олгоод зам засварыг шилхэд өндөрөөр хөдөлж аваад дундаас нь одоо мөнгө завьсан байж болш үүний мэдээллийг мэдээлэл тэгээд авлигатай авлигатай төвс газар шалгаач гэсэн үсгийн болсон байгаа. За энэний хариу бол за энэ хэргийг шалгаж байгаа гэж ирсэн. За мэдээлэл ингээд ар араасаа одоо түрүү ярьсанаар төмөр замтай холбоотой жижигнэма гэдэг хүний хөл бос үйлдэлтэй холбоотой олон баримтууд хийгээд байна. Тэгэхээр энийг нь та бүхэнд бас танилцуулж өгч байгаа. Яг энэнийг ингээд төрүүлээ та бүхэнд танилцуулж байгаа юм гэхэл авлигын эсрэг үйлдэл 27-р бүлэг олон нийтийн зөвлөлийн эрх хүрээ заасан байгаа. Тэн дээр энэ авлигын авлигатай тэмцэх үйл явдал олон нийтийн боловсруулалттай түүнийг олон нийтдээ хамтарч ажиллах ёстой гэсэн юм заалтаа байгаа. За тэгээ энэ дөрөв сонирхолтой байна уу гэхэл бас л өмнөх одоо худалдаж авсан тэр Оросын зам засварын машиныг өмнө хятадын хөрөнгө төмөлтэй зээлийн үрээнд 2012 онд хятад улсаас одоо яг тийм зам засварын машины төмөлтэй зээлээр худалдаад авчихсан байсан. Өөрөөр хэлбэл энэ зам засварын машин хэрэггүй байгаад дараагийн одоо машиныг өндөр үнээр худалдаж авсан байна. За тэгээ худалдаж авахтай Англи бүлгэлтэй Lawrence Grid гэдэг компаниас судалж авсан гэсэн. Тэгээд тэр гэрээний үрийн дүн бол 50% шилжүүлсэн одоо банк нь болохоор ALB банк гэж. Энэ нь болохоор офшор бүсэд хөдөлтэй банк байна. Энэ банк руу 50% уучлаа шилжүүлсэн. За энэ бол одоо өмнөх мэдээлсэн мэдээлэлтэй холбоотой мэдээлэл. Энэ хэрэг төр ингээд ирүүгийн хүмүүсээ шалгаж байгаа гэдэг мэдээлэл өгсөн. За дараагийнх нь бас нэг гэрээгийн энэ 17 оны 1 сард байгуулсан бас нэг гэрээ гэсэн байна. Энэ нь болохоор Улаанбаатар төмөр замын хөдлөх аймгийн хэрэгтэй шатар тослох материал хөдлөж авсан гэрээ байгаа. За энэ ямар өчтэй гэрээ вэ гэхээр өмнө нь 1 тонныг 4 сая 600 мянган төгрөгөөр хөдлөж авдаг байсан. Одоо Оросын улсад Орос улсад үйлдвэрлэсэн тасыг эснэ. Энэ 17 оны 1 сард болохоор энэ 1 тон тасыг 10 сая төгрөгөөр худалдаж авах гэрээ байгуулсан. Өөрөөр хэлбэл 4 сая 600 мянган төгрөгөөр худалдаж авдаг тасыг 10 сая 325 мянган төгрөгөөр бүгд одоо 2 дахин их хүнээр худалдаж авах гэрээ байгуулсан. За
Аян гэрээгээ байгуулахад бол энэ Улаанбаатар төмөр замын зам дээр гэрээ байгуулахтаа бол төмөр замын 1-р ордор санхүү аюулсан тийм нэгтлэн гэдэгэд олон хүний зөвшөөрлөөр гэдэгээр үнэ таньсах гараас зурчиж тэр хүмүүсийн хамгийн сүүлд нь одоо төмөр замын дарамын гараас зурчиж гэрээ байгуулдаг байтал манай хөр доод хүмүүстэй танилцуулдаггүйгээр шууд одоо өөрөө гэрээ байгуулж явсан. За ингэхдээ энэ нэг Монгол даргын нэг хүнгээ гар үсэх зорсон байгаа. Тэрэн дээр худалдаа ажиллагааны дарга бол зорилт. Тэгээ ийм хүн гар үсэх зураад гараад нь жигчтэй Монгол зорсон. Тэр хүн нь болохоор үнэн бас ийм нийтийн хөрөнгийг завшсан хэрэгээр 4 жилийн 20 хайр хэлсэн. Ийм хүн бас юм байна. Энэ төмөр замын томлог харилцаар одоо дандаа одоо ийм гинт хэрэгдүүлээ. Өмнө нийтийн эрх ашиг зөрчиж хулгай хийж исэн хүмүүсээ жижиг нэр өгөх нь багаа бүтэн үйлс юм шиг байна. Тэгэхээр одоо энэ чадвар тослох материалыг бодлож байгаа. Асантай холбоотой энэ гэрээг бас ялхтай тэмцэх газар шалгуулах арга гэсэн үгж байна. Аа энэ гэдэг. Цаасан цаатаа. Энэ олон нийтийн зөвлөлийн дэргэд олон нийтийн зөвлөлдөр юм цэцэрлэгийн эрхлэгч нарын гомдлууд бол бүрж ирж байгаа. Энэ сонгон айхын дүүргийн 107-р цэцэрлэгийн эрхлэгч Б. Ган Уян гэдэг хүн бол тухайн цэцэрлэгийн эрхлэгчээр ажилладаг боловч маш хөөл бусаар дураараа арилж хүүхдүүдээс, эцэг эхчүүдээс хөөл бусаар 14 сая төгрөг цуглуулж авч бүрийг бол хувьтай ашигласан байгаа юм. А мөн энэ Ган Уян ажилчдаа улаа ажилчдаа болон өөрийнхөө ойр дотны хүмүүсээ улаа өдрөө хамт авч аялуулаад явсан байгаа. Тухайн үед цэцэрлэг хаагдаад эцэг эхчүүд насаа сама яагаад хүүхдийн цэцэрлэг хаач чуусан ч бодлоо яриад манай цэцэрлэг хор цацсан гэж бодлоож мөн айла тэгж бодлоо ялж ажилчдыг улаа өдрөө дагуулж явж явсан байна. Энэ мөн Ган Уян бас доор ажиллаж байгаа ажилчдын хөрөл бус шаардлагатай юм ч мөн хуулиусан шаардлагатай байсан ажилчдыг ажилчдыг бол ажлаас нь халсан юм тодорхойлт бол ирсэн байгаа. А мөн одоо энэ Баянгол дүүргийн 100 Баянзүрх дүүргийн 129-р цэцэрлэгийн эрхлэгч Өө Алдарман. Энэ Өө Алдарман мөн айл бүх цэцэрлэгийн гадна талбай дотоод нойлыг шинжилнэ гэж хэлж 10-24 сая 500 мянган төгрөг бас хөлтэй авч ашиглаад гадна талбайгаар зохицуулсан юм байхгүй хүүхдүүдийн суултрыг зохицуулсан ч байхгүй хөлтэй ашигласан тийм үү. Завшин байгаа маа мөн айл энэ хүмүүс маань бас ойр дотны ажилчдаа хамаатан саатан бэрийн дүү найз нөхдөдөө тухайн цэцэрлэгээ дүүргэсэн байгаа маа. Тэгээд тэр тунд хөлөөсөө шаардлагатай байсан ажилчдыг мөн айл нэг нэгээр нь ажлаас нь халтдаг, хөлсөөр халтдаг, хөлсөөр хясан болгох ажлын хэрэгдүү юм тоцоочлууд гарсан байна. Мөн Өө Алдарман бас цэцэрлэгийн хүүхдийн тоог дураараа нэмж авсан байгаа. Тэр 40 хүүхд илүү авсан, мөн айл 100 хүүхд илүү авсан байна. Энэ илүү авсан хүүхдийн талаар бол эцсийн хүчүүд болон ажилчдаа бол тайлбар өгч чадаагүй үди үрссэн байгаа маа. Тэгээд энэ хоёр эрхлэгчийн нэг бас нэг нийтлэг хахуулсан ч юм уу, хөл бас үйлдэлээ гадна талын шалгалт ирэх юм ерөөсө шалгалтын ямар нэгэн байдал гаргалаа явуулж. Тэгэхээр энэ хүмүүс маань ямар нэгэн Монголын Монгол Улсын ирээдүйн бас хүүхдүүдийн хоолны мөнгөс ингэж хурцлаж замжиж байгаад бол манай олон нийтийн зөвлөл болон бидний үеийн залуучууд бол яагаад ч хүлэмжшүүрэхгүй гэж хэлмээр байна. Баа. Амбийн иргэдийн хурлын төлөөлөгч төрийн цагааны албаа хаагч нь төрийн цагаан ажиллахгүй гэдэг нь намцууд бүгдийн мэдээлэлтэй. Тэгээд хоёр аймагаас Октобер манай бичиг ирсэн. Тэгээд 3-4 аймаг нэг аймаг болон цаашаа хурцаар яриад мэдээлэл өгөх гэдэг орсууд байна. Бид энэ бол өмнө нь арилгатай тэмцэх газар очиж шалгуулж байгаа. Эхнийх нь шалгалтууд Хөсгөл аймаг дээр ирсэн байгаа. Энэ Хөсгөл аймаг дээр 4 хүн аймгийн хурлын төлөөлөгч үүсгэж төрийн захиргааны байгууллагад эцсийн дарга, одоо жишээ нь татварын эцсийн дарга, улсын бүтэцлийн эцсийн дарга, нийгмийн бодлогын эцсийн дарга гэх мэт олон салбарын газрын дарга гэдэг 4 дарга гэж байна. Гол алдаа дээр бас нэг 3 дарга хүнсэлтэй ажилхуйн газрын дарга, үйлчлэгийн амжилттай дарга, хөдөлмөрийн халамж үйлчлэгийн газрын дарга гэдэг аймгийн хурлын төлөөлөгчдөөс ингэж хийж байгаа юм л гэж байна.
хөвсөлгийнх нь батлагдсан. Гол алтайгийнх нь бол алхтай тэмцэх газар бичэн явуулсан хариу нэгөө. Энийгээр юу хийх гэдэг нь хэлээд. Монголчууд биднээс нөгөө төрөө дэдэлдэг, төрөө хүндэлдэг, хууль дагадаг явдал жоохон холдоод байна даа. Энийг бүгд мэддэг байтал ийм юм бид газар аваад. Дээрээс нь бидэрт маш олон мэдээлэл ирж байгаа нь сумын хуралдаа олон хулсан нам, сумынхаа хурлыг хийгээд засгийн дарга сонгогчлох зэрэг аймгийн дарга нар нь баталгаатай байна. Бол маш хурцаг. Бид нар бол ганц юм байна гэж. Тэргээ баримттай цаасаар өгөө. Тэгээд холбогдох газарт нь 50 үнгээр нь хууль зурцсан байдгаа дараа дараагийнх нь арга хэмжээг авах аа. Бид нар бол авдаг газар нь олон нийтэдээ хамтраад олон нийтийн нүд чихийг төлөв тусах газар юм. Дараад нь нийтийн зорчигчдын үеийн нэгтгэлээр орон нутгийн өмцөд үйлчлэх газар төрүүчийн хэмжээ болохоор манайх хэлээд тэгээд ажилтай тэмцэх газартаа өгсөн ажилтай тэмцэх газар бол 90 үсгээр шалгаж байгаа. Энэ дээр нэг ноцтой юм болох лайзаг энэ холбогдсон нөхөр төр орон зорчигчдын үеийн нэгтгэл орон нутгийн өмцөд үйлчлэх газрын захирал нь болох лайзаг тэр 1-р Азийн үйлдвэрчний үйлчлэх нөхцөлүүдийг нэр төр талцсан гэж цагдаад өгсөн л дөө. Тэр цагдаагийн ажилтнад бас баярлалаа гэж хэлэхтэй байх гэж бодож байгаа юм. Цагдаагийн ажилтнад бол шалгаад энэ баримттай мэдээлэл байна. Буруу зүүн шалгагдтал нэр төр талцсан гэж үзэхгүй гэд явуулсан байна. Тэгвэл одоо Төмөр Батар гэдэг хүн бол одоо юу хийж байгаа нь хэлээ зэрэг. Нөгөө үйлдвэрчний өвлийн байгууллагын ажлын хэвлэл нөгөө хүмүүст ажлын байрны дарамт төзүүлээд байдаг. Ерөөсөө албан тушаалтанд дур зургаараа авирлтэн дэндээд байдаг. Индэд энэ тухай мэдээлэл нь манай үйлдвэрчний хэлээр бий дэгцсэн байгаа. Тэднээс тодорхойлж авч болно. Ер нь та бүхэн энэ албан тушаалтын дур зургаараа авирлж байгаа. Одоо юу гэдэг нь хэрэгс хэлсэн үгтэй бүгд нийтээрээ монголчууд тэр чигээрээ хэлэхгүй бол арай л газар аваад байгаа юм гэдэг байдлаар одоо сэтгэл төрөнд өнөөдрийн бүгд. За тэр бид нар энэ ердөө асуудлуудаа жишээлбэл Монгол улсын өмчлөлийн дээр хууль юм байгуулсан хүн болгон тэр шигтэй гэсэн юм зал байгаа учраас энэ Хөрх Баатарын удааны асуудлаа бид нар ажилтнаа тэмцэх газарт өгсөн байгаа. Энэ үнийн сангийн сайд байна уу хэн байгаас бүл хамаараа. Энэ Монгол улсын төсөөс авсан 14 тэрбум төгрөгийн асуудлыг 90 үүсгэсэн гэж бид харж байна. Үгээр хөдөлгөөний байгууллагууд байгаа. Ийм учраас бид авилтаа тэмцэх газар дээр энэ асуудлыг хянаачаа гэдгийг бол хэлсэн байгаа. За дараагийн нэг зүйл бол төмөр зам дээр бас патентн гэж албан тушаалтан байгаа. Тэр хүн бас нар ачаа тэмрийн албаны дарга байхдаа сая 2016 он хятадуудад самрын контрантын хэрэгт орж жил 6 сарын ял авсан гэсэн энэ мэдээлэл бас байгаа. Тэгэхээр энэ нь одоо сая өршөөд байгаа бат. Хамрагдаа тэр хүний толгой хилээд өршөөсөн гэсэн ийм мэдээлэл тавд бол бидэд маш их хэлж байгаа. Тэгэхээр энэ батэнтэн гэдэг хүн бол одоо төмөр замын гадаад харилцааны албан дарга болсон байна гэсэн. Тэгэхээр энэ хүний асуудлыг бид нар бас нэгтгэл шалгана гэж харж байгаа. За цэцэрлэгийн эмчлэгчнэр одоо бүр хэд дураараа амьдрал болсон. Бүгдээ хоолны өмнөөс сулгаа хийдэг. Ээж амнаас мөнгө татдаг. Тэрэгтгэл одоо хотлоо яриад цэцэрлэгийн багшныг аваад аял зугаалгаар яваад өгдөг. Одоо сая нэг 107 цэцэрлэгийн эмчлэгч бол тэр сонгон айлын дүргийнхаа 78 цэцэрлэгийн ахлагч гэж байгаа юм. Тэгшээд одоо улаан өдөр шиг 8 автараад бүх цэцэрлэгийн эмчлэгчнэрийн ширээндээ бүр 8 хийдэг гэж байна. Тэр зөв харилцаа цэцэрлэгийн эмчлэгт бол өөрөө бэлтгэл хийдэггүй. Тэгээ хүүхдүүдийг эзгүй аюулаар багшны тусаад бүхэн цаг бүрдийг эзгүй оргуулж тэр бэлтгэлийн юмдаа багшныг оруулдаг гэж. Тэгээ амгахгүй багшиг дарамтдаг гэж. Хоёр монголчуудаа цэцэрлэгийн эмчлэгчнүүд ямар их мөнгө нэгж байгаа, хүүхдүүд чинь ямар юмстай байж байгаа одоо ээж аамарын цэцэрлэг дээр тал тавиарэ гэдгийг бас хэлж байгаа. За ингэ сэтгүүлчтэй асуулт нь тавиулъя. Сайн байна уу? Би бүгд
байгуулаад тэгээд хаачдаг. Үгүй би үс арга болсондаа би энэ тань болж ийм байхгүй гэсэн хадгалж байна. За уустара бидний таны баримтыг авч бүртгээгөө очраас аваад бүртгээ танилцаад ярилцаад тэгээд дараагийн үйлдэл хийх байна. А тэгээд энэ манай засгийн тээврийн нэгтгэлийн төмөр отор бид хүн өөрийнхөө хууль бус үйлдэл гаргахаар одоо хууль төсний эмгийн хүмүүсийг заодох, зангийг нэг төрлийн хамт олон дотор санаатай ухаан дормжлох ажлын байрнаас нь хөөж гаргаж цалингийн өгөхгүй ба хэрэгцээ одоо шатрууд үлгэж ийн иргэжлийн хүн гэр төр отгид настаа хүн байгаа шүү дээ. За одоо хуулийн буруу үйлдэлийг хийж байгаа хүмүүсэд хууль зөрчигчд ингэ сайнгаараа довтолж халддаг. Энэ асуудлыг манай цагдаагийн байгууллага нэг яаралтай зосоох хэрэгтэй найдаж байгаа юм. Тийм учраас одоо гэр шогрогчийн хамгаалалт газрын ажил нэлээд хүчтэй явахгүй болов олон жил Монголын төрийн толгойд байж амьдрал авч ард түмний хуурж Монгол улсын тусаа тогтнолыг хангалт хүрсэн энэ бүлэг хэрэгтэнүүдтэй тэмцээд үүнийг илчилсэн хүмүүсийн одоо аюулгүй байдлыг хамгаалал ийм одоо кампанит ажиллагаа явуулахгүй болохгүй нэ гэсэн энэ дүгнэлтийг бид гаргаж байгаа. Одоо социализмын соёлын соёлын довтолгоо гэдэг зүйл болдог байлаа та. Айл болгоо энэ нүүр гарын алчуртай болгох, хугаалттай болгох, хүнчлэл хэсгийн даавуутаа болгох гэдэг одоо энэ залуучууд та нар бол ойлгохгүй бол айл хүнчлийн даавуутаа байна гэж ямар хамаатай болсон ба. Төрөө соёлын довтолгоо гэж хийжээж айл болгоныг одоо цэвэрхэн байрлах тэр хэмжээд аваачсан та ажилхан. Монгол улсад авилгыг авилгах довтолгоо соёлын довтолгоос тийм довтолгооны ажил явуулахгүй бол энэ их олон гинт хэрэгтэнүүд Юу нэг нэг өндөр авсан байх шүү. Ийм матрас одоо бас энд манай сэтгүүлчдийн үүрэг оролт маш өндөр байгаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Үзэж чинь хурц байгаагаараа дахиад бас хэлгэлийн. Нутгахгүй бид сэтгүүлчдээ уулзах юм өдөр ирэх гэж байгаа. Та бүхний өөрөө ингээ хөдөлгөөн хурц хөдөлсөн ирсэн маш их баярлалаа. Асуулт байна уу? За. Хоёр асуулт байна. Нэг хөдөлгөөнтэй мэдэх хүмүүсийг ABH B Mark. Das heißt, damit würde ich die Gesundheit.
байх юм бэ лээ. Энэ байдлын тухай бол бас мэдээ зөндөө гарцсан байх юм лээ. Яагаад гэхээр нөгөө төрөн тайлбар авах гэж тайлбар. Тэгээ энэ байгцсан болохоор Оршин албаны усаас нь овшоо тонцтой холбоотой гэсэн зарлагдсан 50 ширхэг байдлын нэг дотор явж байгаа юм. Та энэ материал нь тухай дээр зөвхөн бүхий үйл болно. За өөр асуулт байна уу? За баярлалаа. За тэр хохирогчдын хойно суулж байгаа шүү.